Галзуух гэж байна. Тэгээ манай гэрээтүүд заставууд хоёр застав хоёулаа гэрээттэй болсон. Тэгээд нэг гэрээтэй хоолууд хоолны зал маань бас гоё болсон байна. Хог бид нар ашигладаг пеншн нүүрс төлөө байхгүй, дандаа цахилгаанаараа явуулсан. Багш маань өөрснийхөө юугаар байх орчноо бүрдүүлээд өөрснөө юу ч авчирч энэ чинээ байрлуулж болно. Гэрээ цэгийн албаг өөрснөө яваад энэ нэг хүн нэг ийм шкафтай, тэгээд юутай нийтийн 0 нойл түүш нь болохоор дотроо өөрснөө болохоор дотроо нойлондоо ороод би усандаа ороод юугаад байна. Энэ чинь муухан буудал сэдэв байж тээ. Оюутны байр. Ширээ тавиад тэгээд Манай дээр гурван гэрээ цэгийн алба багш нэг байр. Өөрснөө тэгээд яг юу ч За, ингээд гэрээтийн байранда гурвуулаа амьдардаг юм байна. Ингээд усын шкафтайгаа гурван ортой. За, тэгээ дотроо нойлтой дүүшдэг гэж байгаа шүү дээ манайхаа. За, тэгээд би дороочтой маань аянтай нам даралтаараа халддаг юутай байгаа шүү дээ. Одоо найрсан гэж юу? Арай эрт гарсан байгаа бид нэ. За, 0 өө энэ өстө тасархай юм. 0 нь ингээд усанд ордог дүүштэйгээ. Ой, босоо дүүштэй хар даа. Залуучууд сайхан орчинд амьдарч байна. Танай буудлаас дээр юм биш үү бараг? Харин муухан буудлаас яри. Тий, муухан буудлаас дээр. Тасархай болжээ. Орчин үе. За, ингээд гитартаа.